Гашуудтай энэ өглөөний мэндийг хүргье. За энэ маш чухал хуйлаа. Дэмжиж байгаа. Тэгээ энэ төрийн албаны ялангуяа сахилгын хариу үйлчлэгийг дээшлүүлэх, чангатгах энэ хамгийн том агуулгуудыг энд суулгаж өгсөн ийм хууль. Тэгээ энэ дээр би нэг хэдэн зүйл хэлье гэж бодож байна. За төрийн албаны одоо мөрдөж байгаа тухай хуулийн дээр төрийн албанаас чөлөөлөх үндслүүд маш тодорхой заагаад өгсөн байгаа. За энэ үндслүүд дотор заахдаа тодорхой хугацаанд төрийн албанд эргэж орох боломжгүйгээр халдаг. Нэг жилийн хугацаанд эргэж орох эрхгүйгээр, хоёр жилийн хугацаанд, гурван жилийн хугацаанд гээд. За нөгөөх нь бүр төрийн албанаас нэг мөсөн чөлөөлөх ийм заалтууд бий. За энэ бол маш чухал сахилгын шийтгэлүүд өгөөд төрийн албан хаагчдыг алдаагаа ухамсарлах ийм боломжийг олгосон ийм сахилгын шийтгэлийн төрлүүд төрийн албаны тухай хуулийн дээр суутсан байгаа. За би энэ төрийн албаны тухай хуулийн сахилгын энэ заалтуудаа уялдуулж энэ ёс зүйн асуудлыг ярих гээд байгаа юм. За юу вэ гэхлээр нэг үндсэн зарчим бол төрийн албан хаагчид албан үүрэг гүйцэтгэж байх үедээ аригтэн согтуурах, мансуурах төрлийн ямар нэгэн үйлдэл гаргахыг ерөөсөө хуулиар нэгэнд хоригдсон. Энэ бол аригтэн согтуурахтай тэмцэх тухай хууль арч хоригдчихсан, бусад төрлийн хуулиарч хоригдчихсан эд. Тэгвэл хоригдчихсан энэ үйлдлийг төрийн албан хаагч гаргавал яах вэ гэдэг асуудал одоогор нийгмөр хуучлагдаагүй явж байгаа. Тийм учраас ёс зүйн асуудал дээр нь сахилгын шийтгэл хүлээлгдэг энэ төрөлдөө оруулж төрийн албан хаагч албан үүрэг гүйцэтгэж байхдаа аригтэн согтуурвал нэгдүгээр тодорхой хугацаанд төрийн албанд эргэж орох эрхгүйгээр төрийн албанаас чөлөөлдөг, а хоёрдугаарт нэг мөсөн чөлөөлдөг ийм хоёр хувилбарыг ямар нэгэн байдлаар энэ хуулинд суулгах шаардлагатай гэдгийг би хэлэх гээд байгаа юм. За энэ байр суурин дээр манай ажлын хэсгийн гишүүд, төрийн албаны зөвлөлийн гишүүд мань ямар саналтай байдгийг. За хуулинд нэгмөр суулгах боломжгүй байдгийн бол төрийн байгууллагууд өөр өөрийн гэсэн хуулиар хүлээсэн чиг үүрэгтэй. Энийгээ дагаад өөрийн гэсэн онцлогтой. Тийм учраас төрийн албан хаагчдын сахилгын дүрм, ёс зүйн дүрм гэх мэт олон одоо асуудлууд гарах ёстой. Энийг дагаад засгийн газрын тогтоолууд ч гарах болов уу гэж би бодож байна. Энэ олон эрх зүйн баримт бичгүүд дотор төрийн албан архиг эгнэхт халах тухай асуудлыг л шийдэх хэрэгтэй байна гэж би хэлээд байна. За энэ бол амьдрал дээр олон удаа харагдсан зүйл дээ. Ялангуяа өдөр тутам зэвсэг тусгай хэрэгсэлтэй харьцаж байдаг төрийн тусгай байгууллагуудын хувьд бол энэ маш хэцүү асуудал. Хажууд нь зэвсэг тусгай хэрэгсэл байж байдаг, аригтэн согтуураа мансуурцсан хүн юу шийдж болдог. Тийм учраас энэ асуудлыг ялангуяа төрийн тусгай албад дээр бол өөр өөрсдийнхөө онцлог тохирсон байдлаар хуульчлах ёстой. За нийтлэг бол ер нь төрийн албан дээр аригтэн согтуурсан тохиолдолд ямар ч тохиолдолд халдаг, халахтаа миний хэлсэн саяын хоёр За Багийн Батмөр гүшүүн суултан даруулна. А сэргэлэн гишүүн одоо маш чухал асуудлыг хүндэж тавьж байна. Ер нь бол төрийн албанд албан үр гүйцэтгэж байгаатай арх согтууруулах ундааны зүйл хэрэгжилнэ гэдэг нь бол үнэхээр одоо тэр ажлын дэг журам, тэр ажлын бүтээл одоо бүх зүйлд одоо сөрөг нөлөөт. За зөвхөн холбогдох хуулиудад бол тэр арх уухтай албатай ажлын байранд арх уухгүй байх талаар одоо тодорхой заалтууд байна. Энд бол бид нэр энэ одоо төрийн албаны ёс зүйн хуулинд бол одоо энэ 8 дугаар зүйл гэж байгаа л да. 8 дугаар зүйл нь бол юу гэхээр
энэ төрийн албан хаагч тавигдах ёс зүйн нийтлэг шаардлага гэж байна. Нийтлэг шаардлагын 8.2-8-д албан үүргээ гүйцэтгэж байхдаа болон ажлын байранд согтууруулах хундаа хэрэглэх олон нийтийн газарт мөрдөх дэг журмыг зөрчих гэсэн энэ одоо заалтыг энд оруулж өгч байгаа. Ингээд оруулсан явж байгаа. Тийм учраас энэ дээр бол бид нар энэ одоо нэлээд нэг судалгаа хийсэн. Олон газруудын энэ ёс зүйн дүрмэн дээр бол байдгийм байл Японых, Сингапурых, за Хятадых гэдэг маш олон газруудын хэрэг судалсан. Тэгэхээр энэ заалтыг бол бус хуулиудад одоо хэрэг байдаг ч гэсэн ёс зүйн одоо хуулиндаа бол байдаг учраас энийг энд оруулж өгч ингэж хуулийн төсөл тусгай явж байгаа. За Баатар зэрэг дарга тодруулах дараа нь тодруулж асууя. Баатар зэрэг дарга төрөө албаны тайланд зүйлийн тайланд тусгацсан ажлын байран дээр согтурах зөрчил хэд гарсан яаж буурч байгаа тэр талаар та хоронд хэлцүүлэх хэрэгтэй. За сэргэлэн гишүүний асуултанд хариулъя. Эхний ажлын дэд хэсгээс хариулж байгаа хариулт учраас нийтлэг байдлаар бас эхлээд хэлье. Санхүүжил шаардахгүйгээр, хөрөнгө оруулалт шаардахгүйгээр, хугацаа шаардахгүйгээр ажлын үр дүнд хүргэдэг одоо механизм зохицуулалт бол ёс зүйн харилцааг зохицуулж байгаа энэ хууль байгаамаа. Энэтэй холбоотойгоор тодорхой асуулт асуулаа. Альбан үргээ гүйцэтгэж явахтаа ажлын байран дээр архитан согтуурсан энэ үзэгдэл дээр бол төрийн албаны зөвлөлд эвлэрэхгүй байгаа. 2019 онд 98 зөрчил илэрсэн. 2020 онд 37 зөрчил яг энэ үйлдэлэр. 2021 онд 75 зөрчил. 2022 онд 153 одоо зөрчил илэрсэн. Эдгээр бол зөрчлийн нөхцөл байдлаа шалтгаалаад албан үүргээс нь халах хүртэл төрийн албанаас чөлөөлөх хүртэл одоо үйл ажиллагааг бол явуулж байгаа болно. За баярлалаа. Арх хориглох асуултууд гэсэн ерөөсөө тийм ярихгүй маань. За энэ за эхлээд зочид танилцуулъя. Тэгээд сэргэлэн гишүүнд тодруулж суун. Улсын хурлын гишүүн Дамдын сүрэнгийн өнөр болор Жаргал толгойн эрдэнэд Чинбатын ундрам нарын урилгаар Сэлэнгэ аймгийн Баянгол сумын ерхий боловсролын сургуулийн 9-ийн ВГ ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Та бүхэнд сурлагын өндөр амжилтыг хүсэрэё. За, цэдвийн сэргэлэн гишүүн тодруулжсан. За, тэгэхээр энэ тавигдах шаардлаган дээр бол зүгээр хориглон л гэж байна. Энэ хориглосон залтуудыг зөрчүүл яах юм гэдэг асуудал чинь сахилгын шийтгэлтэй холбоотой юм аа. Зөрчсөн хүнийг яах юм? Хална гэдэг хуйшлагдаж өгсдөө. Зүгээр толгойг нь нилээд нэг удаа загнаад хоёр дахь удаадаа цалингийн хасаад ингээд өнгөрөөгөөд амьдрал дээр яваад байгаа. Халах тухайн асуудал тухайн байгууллагын даргын үзмжийн тухайн асуудал болчиход байгаа юм. Тийм учраас энийг хуульчилж өгсдөө. Ер нь мансуурсан төрийн албан хаагчийн өмнө Монгол улсын иргэн очиод асуудлаа шийдүүлнэ гэж хэлээж байхгүй. Хэлээ хадсан дальжгүйсэн юмны өмнө очиод. Тийм учраас шууд халдаг болох хэрэгтэй. Тэгтээ хамтсан энэрэнгүй гэдэг юм уу? Үйлдэлээ ухамсарлах боломжийг олохын тулд нэг жилийн хугацаатаа эргэж орох эрхгүйгээр халаад тэгээд архинаас гараад эргээд орж болдог. Эсвэл бүр ноцтой гэж үзэх юм бол шууд халдаг л байх хэрэгтэй. За, Багийн Батмөр гүшүү ажлын хэсгийн ахлагч эсвэл салхи гаруулсан байнгын орондоо гаруулна. За, төслийн 16 дугаар зүйл төрийн албан хаагч ёс зүйн хариуцлах хүлээлх гэж байгаа. За, энд бол 16-гийн 1-1-д нь гомд гаргахт олонний өмнө уучлалтгүйхийг үүрэг болгох, ганцаарчсан хэлбэрээр сануулах, байгууллагын албан хаагчдын өмнө нээлттэй сануулах, 16-гийн 1-4-т одоо төрийн албанаас халах гэж байгаа. Энэ одоо зөвлөлд бол одоо архитаа холбоотой. За, сэргэлэн гишүүнтэй бол үнэхээр одоо санал нэг байна. Монголын одоо ард иргэд төрийн албан хаагч согтуу одоо төрийн албан хаагчийн урталд очиж үйлчлүүлнэ гэж бол байхгүй. А, хэрвээ ингэх юм бол одоо дампуурна.
За энэ утгаар одоо энэ төрийн албанаас халах хүртэл арга хэмжээг одоо энэ дээр зааж өгсөн юм. За энэ дотор бол арх ууц цогтурхаас гадна мөн одоо ёс зүйн олон зөрчлийг гаргасан, давтаж гаргасан. Төрийн албан тэнцэхгүй гэдэг олон шаардлагууд байгаа учраас энийг бол төрийн албанаас халах гэдэг одоо ийм зөрчлөөр 16-гийн 1-ийн 4 За, содмын чин зэрэг гүшүүн.